улсаас арай цөмийн улсаас илүү одоо барилдааны туршлага ч гэсэн одоо илүү аймагтаа 3 жил дараалан түрүүлсэн улсын их баяр наадмуудад одоо 2 3 удаа очиж барилдан 2-оос 3 тавьж байсан. Монголын нууц төвчний 750 жилийн за Мягмаржав Арслан алсын шуудагнаас нь аваад шахаад ухсан нь аймаг нарчин Сумъяабиз урдаас нь сөрж мордоод зүүнд нь мордоод одоо өвдөглүүлчихлээ аймгийн арслан Мягмаржавыг. Эрхэм хүндэт телевиз үзэгчид ээ, Монголын тулгар төр байгуулагдсаны 790 жил, Ардын увьсгалын түүхэд 75 жилийн он их баяр наадамд зориулсан хүчит үхийн барилдаанд хүч үзсэн аймаг цэрэг сумын алдар цолтой хүчит 128 бөхөөс Дөрвөлжин сумын Харьяат бөх аймгийн начин Сумын.